Монголын үндэсний кино хором олон улсын томоохон кино төсөл хөрөнгөрүүлэлтийг эх орондоо татаж дэлхийн кино урлагийн салбараас дотоодын эдийн засагт үзүүлэх өрөөгөөжийг дээшлүүлэх зорилготойгоор 2017 онд үүсгэн байгуулагдсан. Кино урлагаар дамжуулан Монголынхон өв соёл, ёс заншил түүхийг дэлхийд сурталчилан таниулах аялал жуулчлал эдийн засаг гадаадын цааны салбарыг хөгжүүлэх Монголын кино урлаг болон кинорын бүтээлчдэд бодит дэмжлэг үзүүлэх зорилгоор жил бүр олгодог санхүүжилтийг олон улсын жишгт хүргэж улсын төсөв тусгуулах кино урлагийн салбарын хууль эрх зүйн орчинг олон улсын жишгт нийцүүлэн боловсронгуй болгож улсын их хурлаар батлуулах дотоодын кино үйлдвэрлэлийн дэлбэцийг хөгжүүлж олон улсын жишг кино үйлдвэр байгуулахаар ажиллаж байна. Монголын үндэсний кино хором 2018 онд Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дэмжлэгтэйгээр дэлхийн 300 кино хороодыг нэгтгэсэн AFCI буюу олон улсын кино хороодын ассоциацийн албан ёсны гишүүн болоод байна. Тус байгууллага дийснээр Netflix, HBO, Warner Brothers, Amblin Partners, Marvel Studios зэрэг Холливуудын тэргүүлэх кино компаниудтай шууд харилцаж тэдэнд Монгол улсад кино зураг авалт хийх өвөрмц байршил, тоногдох хөөрөмж, мэрэгжлийн баг, жүжигчдийн талаарх мэдээллийг шууд хүргэх боломжтой болсон. Үүнчлэн Холливуудын тэргүүлэх Холливуд репортер Variety сонин сэтгүүлүүдтэй шууд харилцаа авах бодол тоосон үндсэндэр Монголын кино урлагийн салбарын мэдээллийг дэлхий дахинд хүргэхээр бэлтгэж байна. Олон улсын жишгт нийцсэн Монголын анхны кино үйлдвэрийн төслийг боловсруулж дууссан бөгөөд Монголын болон олон улстай хамтарсан уран сайхны баримтат кино контентын төслүүдийг эхлүүлээд байна. Цаашид кино урлагийг дэмжих тухай хуульд Монгол болон Монголын оролцоотой үйлдвэрлэгдсэн кино Монголын киноурын бүтээлчдийг дэмжих зорилгоор татаас сулгах, гаднаас кино төсөл хөрөнгө оруулалтыг татах зорилгоор үзүүлэх татварын хөнгөлөлтийн зохицуулалтыг тусгуулах Монголын кино, киноурын бүтээлчд, кино продакшн, кино зураг авалт хийх байршил, тон хөрөмж зэрэг үйлдвэрлэлийн дэд бүтцэдтэй хамаарах улсын хэмжээний мэдээллийн нэгдсэн сан үүсгэхээр ажиллаж байна. Ингэснээр олон тэрбум долларын эргэлттэй киноны зах зээлээс тодорхой хэмжээ хувийг Монгол улс руу чиглүүлж Монгол улсыг олон улсын тавцанд танигдсан кино үйлдвэрлэлийн төв болгох үүд хаалга нэгдэж байна. Монголын үндэсний кино хороо